Ол тачысыны Тауда сыро. Ми уйлы чакана. Атна аманы. Тачы тачы өрүп кете. Ош, ота юрсын. Я ош. Яг ич бөкш. А, тачы тай ота бүхүм бидин сая. Жин тери билим. Амин ота алчыны. Боосун асуул болчихсон. Ми уйлы гин хэмиг болчихсон. Тин чама хүмүүс гэж хэлсэн. Баггүй. Гэхдээ юу юм шиг чинь тийм шигтэй. Мууч. Аж үргэх гэдэг аа мэдрэл орох гэж чонгны хаал болсон шүү дээ. Оо. Өтгийн хүмүүсээр үргэлжлээ. Би яагаад утаанц бол уудан заяо. За за. Би буутан. Би наа хийх зүйл хэрэг гэж ойлгож байна уу? Яа. За хамгийн гол асуудал өөртөө бол хоолнда. За замын хэмнүүдийг авах шүү. Ош. Мэдээж аанд явж байгаа чи ганц юмтай ч юм уу гэдэгтэй ааш. Айгуут чүш мэдв ош. А цараа л аваач. Чи хараа хараа надад тоо. Амгаа дүндлээ гасхи хараа чи. Тэгэл ош. Хамгийн гол нь штэ. За бүх асуудлыг чи том болгоо. За за. Амгаатай юу хийх гэж байна? Амд явла. Хэмроос иргэлэг хэлчихв. Авгаа чи итгэх нь гэж бодож байна та. Итгэх нь ош. Чи өдөрийн нийтэд амд явла гэж бодох юм бол авгаа гэж нүдэн цаан гурван эмэгтэй ч юм ханддаг юм шүү. Ош. Аа чи ам биш амралтын газар бол чадд юм шүү аваад чи. Аа эмэгтэй хүн ч юм уу? Тэрийг ингэч юм уу? Сопар чи яа. Ээ намар аваа юм гэсээр аваа явлаа. Тэрийг юм дими эмэгтэй ч юм уу? Хүн ч чадж чавд чи. Видео юу хийв? Өөрөө аргалаа юу? Амганы зитгэв шүү дээ мэдв. Чи өөрөө сэтг. Өөрөө бол. Энэ нэг арга болсон. Би бол нэг Би шууд ажлаа тараад гэрлүүгээ явчихсан. Гэрлүүгээ яваад яг орцны гаалтыг татаад онхойг дарах гэдэг. Та нараас архиа уусаад байна. Ааш нэг хүмүүсээр тохирмит үзээ. Би архиог чи намайг архи уурга таслаа бүрүүлүүл гур хангуулсан байх та. Үний даваад ичих яах вэ? Олон юм шүү. Үнийг ихтэй биш. Чи үнийг тэг гур хоног ирүүлжүүлээд байгаа юм шиг. Хөөе арх уугара миний нэрийг өгөх юм биш. Чи ямар муу би хитцээ чамтай арх уусан. Зүгээр тэгэл өчхө. Би нэм насандаа чамтай арх уусан. Хөөе. Би нэг аргалсан. Тэгээд дэлгэр өгсөн. Ари юуэр дипа. Энд дөрөв нэг үү? Баяр. Тэ та нар шиг хүмүүс хүмүүжлгөө навшин царай тайм дөхөхгүй. Оо. Гэр газар унаа. Я гурван гадаа хэвтэй. Оо шош. Чи гурван хана гадаа хэвчих юм бол өрдөж өгтэй байгаа шүү. Юу яриад байгаа чи? Ийм тайр хараа, ийм альцаг уулалтай. Би хизээ ч юм хар хүчээсэн юм би. Оо цаац. Би бол тайрын тухай шал өөр боллоо гэж бодохгүй юм. Биш гарлаа. Маш их тусгаас найз чимээ юм дээр асуудал гэж байцаачтай нууцад өгдөг. Хин гэж байцаач, оцоолох гэж байцаач. Асуудал баг таны сэтгэл юм. За. Би хөвс хэдийн үрлээс чи хүн их хэдээр бол болцоогоор хэдийн үргүй нэрте зэглэж чи хэдийн их хамаг чи болцоо би таарын үгэж боддог байхгүй нэг нэгийнхээ нэрийг хэлж болохгүй ойлгож байна уу тэгэд аваа нартаа муу нэр зүүн штэ би бол аваа дээр ороод ингэ манай ингэ сүмийн нэр дэндүү бүгэнхэн настай байж тээ манай аваа шууд хайлал урсаа шатна дээ Би юу нэгж би тарийн нэрийг барихгүй юм шүү. Хаяа хөөш. За тэр яах вэ? Дор дараа минь арга болоод хотлоо хийчихэ. Ийм байхгүй ш. Сэлэнг явах юм уу? Багнаар явах юм уу? Сэлэнгээ. За сэлэнгэд нэг бутруу жолоо шидгээ 5-6 жол гарч ийн зэ. Дайлтартай юм байна. Өш. Танаар ч толооцч ш. Тий, толгой. Чи юу юм ингэ гэдэг вэ? Би тоёо чамаа дайраад авах. Чи 22-ний төвчөнд дээр зогсооч зэ. 22-ний төвчөнд дээр үү? Яг үн. Танаа гэрийн гадаа 10 жил хэцээ. Танаа ч шууд хүрээд. Тоёо би чамаа аваад, хоёр бензин аваад баг. За юу? За хотлож өш. Дулаа хатаар. Хараагаад. Ардо би яг юу гэх юм бэ? Би чамд миний нэг логнороос тавьж байгаа юм чуу. Хүндийг ихсэн баг. Ямар гоё. Очихсан. Дайлангаар ирч юу? Хип хой цаг болсон байна уу? Яа, хахисан. Хитэн хэлж байгаа юм. Батхгүй юу? Яасан юм бэ? Яваад. Ко яасан юм бэ? Чав би хац зүгөрөө. Ко яа чав зүгөрөө?
Чи яасан бэ хэлэлтээ? Манай ингийн цэр маа. Таа ч магадгүй насандаа байж чи. Ачи. Ачи өөр ээж аваа гарцсан шүү сүрхэн өгч байх юм чи. Манайгийнхан гэрт очих юм ээ. Яаж очихгүй байх вэ тий? Очихгүй гэж яах вэ? 40,000 төгрөг өгчих. Сном уушлаар гээд хэдэн цаг өгчих. Чи юу яриад байгаа юм бэ? Хүнээс мөнгө харуулаад байгаа юм уу? Би шуудхан байгаа шүү дээ. Хайр хийсэн шүү. Тэгээд юу өглөө өөрөөр л ууж ирэх ба. Шинэ жигтэй төсөөлөл хийсэн шүү дээ. Чи яа нөгөө том сайнх чи өөрөө шийдсэн юм бэ? Чи юу ч юм биш. Төвсөн тусгүй хаяг гэх юм уу би? Би явах гээд байна. Чи хаашаа явд энэ? Манай ингээс юм яа. Юу? Надад бас юм. Чи сонсогдсон юм ярилдаа чи ойлгов. Би явах гээд байна бас. Хаашаа? Хаашаа явах гэдэг? Би сая ээжийн очиж ирлээ. Ээж аваар чи хэлхийг харагдгүй яаж сонсон бүр гэж. Ээж аваар өвгөн ич нааш гасан байт. Юу өвгөн ич гэж юм. Хаврууч ч ямар юм өвгөн ич гэж юм. Юу нь мартаа усуд хавар идэв 100 идэв юм яад юм. Ич чи дахиад гасан байт. Өдөн сэрж. Одоо юу? Тийм байна. Тийм. Нааш яваад энэ мэдүү нэг ич. Яг өчиг нөхөд 52 давтгүй. Тийм. Батлсан байна шүү тэрний. Яси. Нөгөө муу машин чи хороо. Хараа цэнтэй одоо муу шиг өгсөн байна шүү. Тэний тэр засч ярьж болдгүй юм. Чи мэдгүй хороо. Та нүд юм мэдгүй гүүцэн дээр нь ажиллаа. Тэрий чи би чирж ирэхгүй болохгүй ойлгож байна. Тэгвэл ойрхол юм байна шүү. Ямар ч юм эртхий ирчих юм байна шүү. Ойрхол юм үргэлж гэж юм гарахгүй юм. Юу үргэлж гэдэг юм бэ чи? Юу үргэлж гэдэг юм? Тэгээ гүүцэн дээр нэгаа мах сүүд осон дээр нь шуу болчих сууд юм шүү. Тэрэн чи сүрдүүлээд багт яах вэ? Чи гэр хоос. Юу хоос гэж хамгийн сууд гарах юм бэ? Гэрээ сайн түгжээрээ. Чи гэр ирээ чи. Гэр ирэх шүү дээ. Танай энэ хажууд сэнтгүүр осон чи хаалттай харны чин ороод ирсэн. Йоо яа за хөөм ин ажил төлн дангу. Сайсан. Йоо яа за атнаа мен тэр нөрөө бөөрний юм авчирж өгөн гэсэн чи та нар чи сургахгүй алга болох уусан юм аа нэр. Яа нэ чи нөгөө ойрчид өгчих гэсэн чи ажлын цаг болохгүй байсаа гэдэг. Ажтай ажтай аль хингэрд ирэхэр гэртэй байцаа болсон та нар чи яасан юм болс ирж. Ни чи ичний яасан гэсэн бэ? Юу ич? Наа өвлий чи ич. Хааж их тэр энэ сон. Яагаад гэмтэй чи хүнч очоод энэ чи. Яагаад гэмтэй чи. Юу ярьж ирсэн бэ? Оо яагаад араас ороод ирсэн юм бэ? Ээж өвлий чи ярьж байгааг мэдгүй юм шүү дээ. Ээж яаж мэдх юм бэ? Ээж намайг очоод думаахаатай уулзахд думаахаа хор орсон байсан. Юу? Ээж тэр думаач бухан болоод 3 сар болж байгаа юм юм. Омагаад орсон байлгүй те аа хөтөн зэрж байна аа эдэс наашаа явсан зам аа чи гэрте байгаа юугаа яриад байгаа юм тань аварыг асуугаад сууд болж байна аа бид хоёрыг байхад хөтөнс ярьсан и чи таны хийч мөн үү байлгүй яа тийм ээ тэгээд манай хэд ширж байгаа юу юу яриад байгаа бэ чи манай хэд хөтөнөөс гарсан биз дээ Манай чирч байгаа юм ааша. Би өнөөс гарч байгаа юм. Гарцсан ирсэн юм. Тэвэрийн даваад машин хороо бимтрээ. Тэгсэн шүү дээ яадна тэгсэн байхгүй нөгөө машин. Нөгөө ойдны машинаар ичээд бидний багш чи. Нөгөө угаадгын машин дээр нөгөө чи ирээд. А тэгсэн яадна нөгөө салхины машин аа салхиг авлаа. Ондг машин дорж ах юм хамгийн хороо бимтрсэн. Би шүү дээ хороо бимтрээд байсан шүү дээ яадна чи юу гараад байгаа юм читэ нэг цай гэдэг ээ чи ямар хэцүү юм бэ чи хараад зогсоо чи хараад зогсооч яа энэ хот дайрч ямар нүгтэй юм бэ чи яаж хайч гэдэг нүгтэй дээр харч байгаа нэгэд арх уух нь чи би яаж утга 2 3 оноо чи нэг нээц бүгд хатаа гаргаж тэгвэл нэг юм чи юм яах вэ үнэ хэлээд яах вэ тавиур даваад машин хороо бий за мэдгүй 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 юу байна за нэ яриад явчих А я жооч ээч ээч нин тоон Би тэр 52 даван дээр машин нэвтрсэн нь яг үний юм уу? Үнэн штэ үнэн Би тань хэлчихэ шүү мэдээ яг чи дэтгээ цаад муу хороо бүн хөөх юм гомдоо цаад муу тэрээд хараа ирээд очих дэр хүдээгээд байгаа муу найзлах устгүй байна Юу чи хөөх юм бэ? Яаж мэдтгий байх юм бэ?
хөшөөнө тултай яриулаа гэж ясан нүгтгийн. За яг юм нааш. Хаяа чи бас нэг хэлэх юм байна. Өчигдөр манай баар буудаад. Усалцсан уу? Тэр усалдах чи ямар аймаг юм бэ? За тэр дээд манай тэр доотлын айлын өмс жижиг нь амар заяа үзүүлдэг. Хан таазны мөнгө, шохооны мөнгө бүгд эцэгээс нь буусна. Мөнгө усалдахгүй дээ. Эцэг нь нэг 50-60 мянган төгрөг байвал болохгүй юм л та. Чи нөгөө яаж чадах гэж бодлоо яриад манай хизээ доор айлтай болцсон. Тасаараа нэг давхар амдэрсэн. Хүн худлаа ярьж ядчихад битгий дээрээс нь юм худлаа яриад байв. Үнний хилээд явж болохгүй байна уу? Чин тоглож байгаа ч чинь тоглож байгаа ч чинь надад яа үнний яг сонсч өчтөр нөгөө муу бат чинь биш үү ангихаа өгтөвцөө зодлоо өөр хамраа амар болчихсон би одоо яад юм байгаа нэг 50-60 мянган төгрөг авахгүй надад яаж зэрэг халагдах болчихоё бат зэрэгээс өрөө дээрээ гоотоо мооч оптоо цэцэрлэг дарыг уугаад үнтэй зодлоо нэг тань 2-3 хүн Ахмын газар худлаа яачих юм аа. Чи надад таа. Манд төр хэрэгтэй бол надад 20 мянган зэрэг суугаад. Чи мөнгө төгөл баяг уугаад. Би надад их нэг өгөн, нууц нэг өгөн. Яасан бэ? Тэгж надад ди төрийн хамгийн уухараа бүгд барьж байгаа. Чи бүгд болсон бол танаас зөвлөл өгөх. Одноо. За чи тэрмагийн төрсөд тэмдэлээ манайхан баар нь болоовч нь штэ одноо. Өнөд чи тэрмагийн төрсөд өдр штэ. Тэр нөгөө манайхын нэг гэрт очих байсан чинь Найс бол анхнаас очихгүй гэж бодчихсон л та. Тэсч гэрээс нь уцтаад гинти юм болтоо. Одоо ангийнхэндээ хилээд. Та ангийнч нэг хүүхд өнгөцсөн байгаа гэж байна. Тэгээ та бомбодож байна гэж. Гэхдээ би ингэж утсан. Окуугийн сайн найз бол маск хийх үү зүрийн очих уу? Жохон тасгаж байгаа. Аа тэгээ бомбодсоор тасаад дий. Хит ч юм бомбодсож байгаа. Харин хүн дэмгэнүүл хэмнэнсэн шиг ингэ Хэд хэдэр нийлж байгаа юм чинь 22,000 гаруй байж байгаа. Чи яагаад зүтгэж чи яа? Чи нөхрийнхөө хувийг өгд юм байна. Сайн би явлаа. Чинчгөө төрөл ажиллах юм болцоо яах вэ? 80 чамд хүлээ чи. Би одоо нэг хоёр. Ана. Ой, сэрмай. Хараа зүтгэж чил. Гэл. Хараа явсаа танаа. Аласа ява аласа за явя цо тэгэл чи яах нь вэ яг гахсан ч яах вэ хаачгүй салгаад болтгүй тэр юм хэлэхгүй болж чадаад миний нэг заглал богинохан настай байж гэлцэхгүй яа чи бид би чамаа өгөөлөөгүй өнөө маргааш хонгоо хүлээж байгаа би юм уу аа би сахин гэсэн баггүй тэгсэн чи үзе харийг дагаад үсэ би чам хөлийн үстэй барьж би даваад Оо хөөсдө дөрөв дахь удаа орхоод өөрөө дээшээс нь бичгэл цугтдаг байж нөгөөд чи шамаа би чимээг үлд. Миний найз чи би юм уу гэж бишээ. Уу шинэ гоо ахлуу чи юм уу? Тийм. Хин амир муудчих юм уу? За миний найз чи би ээжин. Хин бэ? Оо найз минь наа рэмгой наа. Шпуй ги. Яа хөтэ өнөө мутгуулаад. Яа чи би? Яа хөтэ хин бэ? Би бям цогт их нэр байна. Окей. Яна, эмч тэгээд юу ч юм ямар эмчлэгээ тарай сувлгаа юу хий гэж ин. Эмчд үзүүлэх вэ? Юу ч юм би яа эмчд үзүүлэх юм бэ? Энд эмчд үзүүлээд юу болж байгааг нэг л мэдэж авах хэрэгтэй шүү дээ. Юу ч юм би тойлгоо бол дүргэж дуудаагүй байж байгаа. Би дүргэж дуудаад тах юм. Хэрэггүй лай дүргүү гэсэн ба. Муу юм. Би ара чиний наа хиймэл. Бортерера. Бом уувэр. Үе. Үгүй чи. Найд нь юу утаа наслаа гэж дээ. Бууга гэрээс толож үлдээ дээ. Хуу юм өгөөд нь штэ аварч дээ. Тэнт. Үннэсээ бол. Онц санагдууд орчихгүй юу та. Ашлаа битгий басчгүйгээд заа юу. Бүгд байвал наад би чи юус тэнхрэхгүй ойлгож чинь үү. Нэвтрийн дэглэм сахимаар байна. Ойлгож чинь үү? Хүүши. Урал мурал нь амгалцчихсан байж гэн. Чи нэг айлтын хийгээд өчгөл яадаг вэ наа? Энд би халамжгүй штэ би яагаад чи нэр
хүн өмчтэй ярьчих чинь. Чи одоо ямар айдсаг аваад байна вэ? Харин тийм ээ. Би яхан би юу? Би чам хитэв үү? Боо танган нөтгөн гинж. Баярлаа. Хүн би мөрт авах чинь. Авах юм байвал өөрөө хүрчээд авах таа. Одоо өгөх юм байхгүй. За л айцсан ууч. За алин яаж. За миний нээс одоо хайр заяа. Яа мэн хөдөн чи тавихгүй болохгүй хаа. Энэ хөдөн чи тавих. Би тавьчих яа. Би чи юу спецамд юу гэж хэлсэн бэ? Шанд юм. Чи өдөө чи явжаад тагштай чи. Яаж хийж байгаа маа? Одоо салчар нараад ирлээ мэ. Одоо хайр мэлдэтэй. Алин нэг үнэрлээ. Хөөр хийсэн юм юм. Яа. Таа би тийм муу ярьлаа те Монгол хүн амны бэлгэр гэдэг шүү дээ. Одоо гайг болох үү? Муу ярь энэ юм болоод биш. Одоо Сайн байна уу? Өвчтөн байна энэ. За. Сайн байна. Хуй! Хүшээ биш. Энд дээ. Оо за хүшээ. Сайн байна гарахсна. Кишүү гар. За. Зөвнөдөө дээш. Баш. Ань. Бүлтий. Яваа. Авчаач үтгэлгээсээр аргаад байгаа. Аха амчууч энэ дээр бүтээр ардаа аюулгүй ажилтай. Алуур уучин өмсгөөд. Энэ хоёр өөрсдөө гайгүй гэж бодоод байх шиг. Энэ гайгүй биш. Сая хоёр гуруудаа босч ирлээ. Манай нөхөр буугч ин. Одоо хүч нэг жоод ирэх биш шилжсгий. Наа чи зилгээ санаа нь гүн хямралтай. Тайр хийх тарай энэ. Андааш. Тинч. Би өөрөө тайвширчихё. Зүгээрээ нэг тарай гэж. Авдан гүтгүү. Таны хэлсэнээр юм шиг байна. Чангас явслас таны хэлсэнээр юмчтэй. Зүгээр ханц хатуул нь штэ. Зүгээр зүгээр зүгээр. Харин барай. За, эмчээ би өөрөө тайчилж болохгүй. Өөрөө та цамцны гадаа суу. Цамцаа байшаа. Эмчээ би өөрөө тайчилж. За. Эмба. Эмбигөө. Хөөе. Гай дине. Энэ араа гайг. Яа! Би хоёрлаа энэ чи. Өөрөө ийм ба. За. А баярлаа энэ чи. Өөрөө ийм байлгүй ба. Имит би болол уцтдээ даа. Тэгээр. Хөөе. Нүх ахын гадуур гуцаа наа л очив. Гүй та чи гадуур гуцгүй орж ирсэн мэт л дээ. Үгүй зүг юм бэ болгом болгаа залгаа. А болгом болгаа байна. За, яа чи надад? Яа чи? Зуур. Нэг. Төрнөн болоод байна. Үгүй. Ячо. Би миний хит яаж вэ? Би яг энэ яаж ирэх юм аа? Үнэ. Яа гэв би? Ямар тань хийж вэ? Хүсээ байгаа. Хүсээ яана. Наадний зөв тарианд ингэж байгаа үед гээд ойлгож байна. Тийм ээ болов яана. Миний нэг зөв гатлан мөрлөө та. Тавэчо. Миний сото хайца. Бано. Оо миний хуу яц. Дүү өлөд энэ надад заа яч надад очлоо очлоо очлоо. Яна хуутад дүүн үйлээд байна гинэ. Ашгүй ашгүй. Би одоо явахгүй. Яна на. Наад чи гайгүй л хэрэг байгаа даа. Би үлдчихэж байгаа юм гайгүй хаа. Хүчтэй хараараа тариа мэрэндээ ирэх сүхгүй тий. Аа гайгүй хаа тариа ирсэн чи сайн юу? За чи мэдээ сандраараа. Чи мэдээ сандраараа. Хүн нэг гатм үлдчих жоод. Чи нэ манаа аваг идэх гэж зүжгэлээ. Төлөөрөө дээчи. Би тантай тоглож юм байна. Ах чи маяглаад ачааш. Тоглоо дээчда. Энэ биний гатн тулаад байна. Шууд яах юм бүү? Хөө биел даах болчихлоо чи. Агуус. Агуу энэ хартаа. Тангдаа дээ. Биний зүнийг хартаа. Харалтаа. Харагдахгүй байна. Би тамд идээ идээ. Ингэж болохгүй шүү дээ гэдэг. Дүгээр үнэн хэлдэг газар байх юм. Тэгээ гарын мод. Ха? Гарын мод. Атгууд атна. Атна атамайда. Тэгээ хагтаа ингэж болохгүй шүү дээ. Ээ би тамд идээ идээ. Бидний үнийн дэнд идээ дээ гэдэг. Тэгээ явна гэжтэй явна шүү дээ. Нонц таагаас дөөлөж гинүү. Би яад ийм байдлаар явах юм бэ? Энэ зүгт Баатаргүй үтэрэг 22-нд очиж хүлээж байгаа шүү дээ. Найс намарч ус найз аваад яв үзээ. Намаа амтаа би дүн дүгөл гэдэг. Зүгээр мэдэрэх.
найз нь аваад ирэн зөө. Үш. Үчи чи ягаар ууцсан гэдэг нь? Ад намаа ороод ирсэн чи ууцсан байна. Би аглын 102-ыг авчиж өгс юм аа. Аглын 50-д шүү найз нь. За найз нь яваад баатаргуудын төлөөж байгаа найз нь яваа та өгсөн. Өө нөхцөө. Чичи ерөөсөө огтуд хүн чи ягаар гэрте ганцаргуулсан бид тийм? Хэ? Яа дөөс юм? Хэ? Наад нуугаагүй. Нуугаагүй. Үнэртэхгүй л байна да. Яс юм. Жохон тайвшрал бай. Жохон тайвшрал. Чи яагаад хилэн чи яачих? Амага тана. Яг л. Бид хийлэн чи яц яг. Яг энэ хий болцсон юм. Тамаа гараад явсан чинь тодгоны нэг тон юм байна. Тэгээ понт. Үнсэн. За адэг нэг мөлгөөд утаг энэ навтыг дуурдаа. Тэн тирэд нэг тон дэлий. Хэвээс юм энэ чирэг үртэн. Сүний мич. Эти надад хайд яваад ээ да. За тайм бай, тайм бай. Миний хайр тайм бай заяо. Энэ тарентай. Итак зүгтэн юм болов. Сүний мич. Тэстэг чива би сая тэнд сууж байгаа. Сэтгэл нэг хачин болохоор нь архад гараад ирлээ. Тайм таттай байхгүй. Намайг ити хайж яваад ээ да. Өглөө хоёулаа эмгэхт үзүүлэх заяо. Эмгэхт үзүүлэхэд надад оншиг ч тогтоохгүй ёстой болохгүй. Чи чи юу гэж ингэж вэ шти? Хайрт нэг шүл хийгээд л заа. Заа мэнэ оо, отон шимэн өхөр өөрөө. Заа заа мэнэ. Наа тэнцээ. Өөдөө өрөөд ирээ. Заа сайн мэнэ. Отон шимэн өхөр үү? Нөхцөн өрнө. Аа би цэрмагийн нөхөр байна. Цэрмаа. Аа. Над нэгтээ отод яддаг өөрсөөр. Над нам таунд дуулаа мэдв. Гэр мэндийн эргэд дэмжиж. Энэ хүн дэтгэлийн гадтай байгаад юу вэ? Юу тэрвэ? Над талигдаг итнэ мэднэ даа юу? Ямар талигдаг? Манай атна тандаа ялдаг байхгүй. Манай цэрмээ доор машин дотор чаа савтал тасарсан байна. Одоо машин дотор сүнхөө хавчихжээ. За одоо гадаг болсныг манай хэлж угаас ахчих дээ. Ахсандаа сүуд мэн. Одоо машин дотор сүнхөөрч. Адны алдаг очлыг шамаг уу. Алдаг очлыг манай зэрэг астрал байна. Тэгээ дараа нь манай зэрэг хэр үлэр сайн танилцсан юм даа зэрэг зөмөр. Ахиит түү. Манай нэг чи хайш явах юм. А тоо итак түгтөө байж байна. Оо таат. Чи нэр нь яаж гоо. Миний хайртай хилэн зүгөр болчих шиг. За ийм сонсоор зүгөр болдгүй яа. Чи намайг яаж гоорцгоо. Таглуу. Өмнө нь хэлэхэр чи явуулахгүй шүү дээ. Би ч уучраа зүгээр хэлэх юм бол би чинь ямар мал шүү дээ. Анх удаа за бити мам. За уучлаач дээ. Би дахиж бодлоо хэлэхгүй төхөө. Би юм чамайг хуурч гэсэн үүтэй байна уу? Байхгүй байх. Тэгээд за тэг. Тэгээд чи намайг Юу анх явах вэ? Наа баяны өрөөд очих надад хацраа мага бошиг хүүт уусан шавш.
бол намайг ажил дээр яагаад гэрээ? Энийг хүлдэж алах төгсөн биш үү та нар? Чи нэр. Чи одоо ингэж худлаа ярьж байгаа юм яа гэв? Хаа чи миний хоб мороб 52-ын даваа өдр гэдсэн чи. Үний ингэж хуурчих та яа гэж чи? За чи уучлаарай. Чи маягаад чи ингэж уурчих та яа гэж чи? За. Чи мөрөд чи зүгээр. Хүн. За зүгээр болчихоо юм шиг. Гэхдээ чи сайн намайг одоо яаж уурчаа зогсчих вэ? Ийм бас уучлаарай чи зогсож байгаа юм чи нэр. За нэг нэг шүү. Хэлэхгүй шүү. Ястаа би юу гэж. Би ч бол чам тангаргалаа. Би хэлэхгүй шүү. Чи намайг ч тангар өөрөөс нь тангаргаас нь нэг явал яваараа мэдв чи. Би ч чам тангаргалаа. Чи надад тангаргал. Би хуурахгүй. Би юу хуурах. А ингэ дүндэл дуусах. Муу хаш ч тийм биз. За. За нэг нэгнийхээ итгэлийг ивдээ чи. Ястаа би юу гэж. Тийш тийм яа та. Энэ хагсанд найзууд анх ойг чи юу гэж. Өгөө. Оо. Манайх эрт тавтахад Сэлэнгэр ус семинарт явах юм байна шүү дээ. Сэлэнгэр ус семинартаа. Тийм. Тийм үү? Аглуу. Оо. Ирэх сарын 15-аар манай ингээд баярлаа. Хүн би муу таах чинь. Ахын байвал өөрөө хүчээд авалтаа. Одоо охин байхгүй. За яа, айцсаа ууч. За яа, яа. За миний найз одоо хайр заяа. Яа, энэ хүн чинь тахгүй бол болохгүй хаа. Энэ хүн чинь тахгүй байх. Би тавчя. Би чи юу спешамд юу гэж хэлсэн бэ? Шанх юм. Чи өдөө чи явж байгаа дагалттай чи. Яаж хийж байгаа юм аа? Одоо талчир нараа төрлөө мэ. Одоо хайр мэлдэтэй. Али нэг үнэрлээ. Хөөр хийв юм. Яа. Таатай би тийм муу ярьдаг юм. Монгол хүн амны бэлгэр гэдэг нь шүү дээ. Одоо гайг болгох уу? Заа. Муу ярь энэ юм болоод биш. Одоо. Сайн байна уу та? Сайн байна. Муу өвчтөн байна энэ. Аа. Заа энэ гарах. Хуй. Хушээ биш. Энд энэ. Оо за уушгара. Заа энэ гаргаад та. Кши гарах. А. За нууд дэж. Баш. Ань. Бүлти. Яагаад? Авжаа дүтлгээсээр алгадга. Амчуу чинтэй бүтээр ардаа аюу хэцэлтэй. Адуур уучин өмсгөт. Энэ хоёр өөрсдөө гайгүй гэж бодоод тах шиг. Энэ гайгүй биш. Сая хоёр гуруудаа басч ирлээ. Манай нөхөр бууг чинь. Одоо хүч нэг жоо ирвэл биш шилжүүлсгий. Наа чи зилгээ санаа нь гүн хямралтай. Тааж үзэх тарай энэ. Андааш. Инче би өөрөө тайвширчихё. Зүгээрээ нэг хараач. Аавдаа гүтгүү. Тарай хийгсэнээр юм шиг байна. Жангис явслас тарай хийгсэнээр юм чтэй. Зүгээрээ ганц хатуул нь штэй. Бичих бич бич. Харин барай. За, инче би өөрөө тайвширч болохгүй. Та замсны гадаа суу. Замжаа гайш. Инче би өөрөө тайвширч. Ямба ээ бидо хуй гай дине инара гай го яа и хоёр санч өөрөө ийм ба а баярлаач өөрөө ийм байлгүй баа ийм ит би болол уцтдэ даа тэгээр хуй нөх ахын гадар хутаа наа очгоо хуй та чи гадар уцгүй орч ирсэн мэттэй үх зүгэн бэ болгом болгаа залгаа а болгом болгаа байна а Ячин ото. Ячин. Туруу. Нэг. Тэр нэм болж байна. Үе. Ячин. Энэ миний хийх яатуул. Үе яг энэ яаж ирэх юм аа? Үнэ. Яа гэв би? Ямар тань хийж байна? Хүсээ яри. Хүсээ яна. Ячин ээ таран дээр ингэж байгаа үед ойлгож байна. Тийм болов яна. Миний нэг цаг гатсан мөртлөө за. За ячин. Миний сот хайцаа. Бано. Оо миний хуй яасан? Инче. Би өөрөө тайвширчихё. Зүгээрээ нэг хараач. Аавдаа гүтгүү. Тэний хэрэгтэй. Тэний хэрэгсээр юм шиг байна.
Жанны цаг явсаас тари хэлсэн дээр юмчтэй. Зүгээр л ханц хатуул нь штэ. Зүгээр. Гарын барай. За, эмчээ би өөрөө тайчилж болохгүй. Та замсны гадаа суу. Замжаа гайш. Эмчээ би өөрөө тайчилж. Эмба. Эмбиго. Хуй. Гай динэ. Инараа гайго. Яа! Би хоёр л амч. Өөрөө ийм байх. За. А баярлаа амч. Өөрөө ийм байлгүй байх. Тиймэт би болол уцсдээ даа. Тэгээр. Хөөе. Нүх ахын гадар хутаа наа л очих ба. Гүй та чи гадар хутаа орж ирсэн мэт тээ. Өө зүгэн бэ болгом болгаа залгаа. Аа болгом болгаа байна. За, яа чи надад? Яа чи? Зуро. Нэг. Төрнөм болоод байна. Хөөе. Яа чи? Эн миний хийх яаж вэ? Үгүй яах юм яаж ярих вэ? Үгүй нэ. Яарах юм бэ? Ямар тань хийж вэ? Хүсээ яах вэ? Хүсээ яана. Наадний зөв тариан дээр ингэж байгаа үед ойлгож байна. Тийм болов яах вэ? Миний нэг гатрын мөрлөө за. Тавэч. Миний сото хайцаа. Бано. Оо миний хуу яасан? Дүү өлөд энэ за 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 яаж надад очлоо очлоо очлоо. Яна хууцаа дүү нь өлөд энэ гинэ. Ашгүй ашгүй. Би одоо явахгүй. Яна наад чи гайгүй л хэрэг байгаа даа. Аа би үлдчихэж байгаа юм гайгүй хаа. Хүсээ сайн хараараа тариа мэрэндээ ирэх зүггүй тий. Аа та гайгүй хаа тариа ирсэн чи сайн юу? За чи мэдээ сандраа. Чи мэдээ сандраа. Хүн нэг гатм үлдчих жоож. Чи нэр манааг идэлтэн зүжгэлээ. Төлөөрөө дээч. Би тавтай тоглож юм бэ? Ах чи маяглаад ачаач. Тоглоо дээш да. Энэ биний гатн тулаад байна. Шууд яах юм бэ? Хүн бий л даах болчихлоо. Ах чи үс. Ах чи энийг хартаа. Тонгдоо дээ. Биний зүнийг хартаа. Харалтаа харагдахгүй байна. Би тамад идээ үү? Ингиж болохгүй шүү дээ. Дүгээр үнэн хэлдэг газар байсан. Тэ гарууд Ха? Харин гоцгоо. Атгууд ах. Атнаа тамайгаа. Яа, харин гоо ингэж болохгүй штэ. Ээ, би замд ийдээ. Бидний үнийн дэнд ийдээ гэдэг. Ээ, явна гэжтэйрээ явна штэ. Ном ч таагаас дөөлж гинүү. Би яад ий. Яа чоо. Арай гэт чатар өгч үзээгээд. Юу вэ? Юга ацод үзчих яаж вэ? Арай ара тавтан татахна. Атагсаарэ тэгвэр байж чадвал өнцгөө. Өчн бүр аргаавар гоцлог тогтж хөдлөхгүй. Гар бүр байхгүй. Хөлтөө тусгүй үзлээ. Чи надад тангарах. Юу хуурахгүй. Юу хуурахгүй.
За ингээд эндээр дуусах. За муухай шттэ тийм биз. За. За нэгний нэгнийхээ итгэлийг эвдээ тийм биз. Тийм тийш гэвь нэ хайтаа. Эр хагсанд найзууд амж хоёр гэдэг юу гэж. Ого. О. Манайх эрт тавтахад Силэнгэр руу семинарт явах юм байна шүү дээ. Силэнгэр руу семинарт та? Тийм үү? Алуу? Ирэх сарын 15-аар манай ингээд жоохон дасгаж байгаа. Аа тэгээ бомбоцоор дасаад.
хүч юм болсооч. Харин хүнд эмгэнүүл эмгэнсэн шиг эмгэн суул. Хэд хэдэр нийлж байгаа юм чинь 22 мянга гаргаад байна. Хүн шиг яагаад чи яа? Чинхрийнхээ хувийг өгдөй баг. За за би явлаа. Чинчгөө төрөл ажиллах нь буцаар явах 80 чам хүнтэй чи. Би одоо нэг юм. Ана. Ой, сэрмай ярив. Хараа хэвчээ гэж хэл. Хараа явсаа танаа. Аласа. Лава аласа. За явя. Цо. Түгэл. Яах нь вэ? Яг гарахсан ч яхав бай. Хаачгүй шалгаад болтгүй. Тэр бүр хэлэхгүй болж чадаад. Миний нээ саглаа богинох настай байж байгаа гэлцэхгүй. Яаж вэ? Бид нэг чамаа өгөөлөөгүй. Өнөө маргааш хонгоо хүлээж байгаа би юм уу аа? Би сагна гэсэн баггүй. Тэсч энэ үнэн харийг дагаад үсэ. Би ч юм хэлээ бид парилик дээр би доогаад. Оо хүүстэ дөрөв дахь удаа орход өөрөө дээшээс бичгэлд цугцдаг байж нөгөөд чи шамаа бая чимээг үлдээ. Миний найз би юм уу гэж бишээ. Үшин гоо ах чи юу? Тий. Хиймээр нь мутцсан юм уу? За миний найз би ээж ин. Хим бэ? Оо найз нь ээ наа бямга байна. Шпуйг. Яа хэвтэ өнөө мутгуулаад. Яа чи би? Яа хэвтэ хим бэ? Би бям цогт их нэр байна. Окей. Яна, эмч тэгэд юу ч юм ямар эмчлэг тарай сувлгаа юу хий гэж ин? Эмчд үзүүлэхгүй. Юугч? Баярлаа. Хүн бие муу таарч. Ахын байвал өөрөө хурцгээд авалтаа. Одоо охин байхгүй. За яа айцсаач. За айлаач. За миний нэг одоо хайцаа. Яна, энэ хүн чи тавихгүй бол болохгүй хаа. Энэ хүн чи би тавьчих. Би тавьчих. Би чи юу спецамд юу гэж хэлсэн бэ? Шан юм. Чи өдөө чи явж байгаад дагалттай чи. Яаж хийж байгаа юм аа? Одоо салчир нараа төрлөө мэ. Одоо хайг байлгүй. Али нэг үнэрлээ. Хөөр хийх үү юм. Яа. Тараса би чи муу ярьлаа те Монгол хүн амны бэлгэр гэдэг нь шүү дээ. Одоо гайг болохгүй заа. Муу ярь энэ юм болоод биш. Одоо. Сайн байна уу та? Юу өвчтөн байна энэ? Аа. Байна гар. Ой, хүшээ биш. Энд энэ. Оо, заавчлаа. Байна гар гацна. Киши гар. За. Зөвнөдөөс бас ань бүлтий. Яа. Авчаа зүтгэлгээсээр алгадга. Амчуу чинтэй бүтээр ардаа аюу хэжлээ. Алуур учир өмсгөт. Энэ хоёр өөрсдөө гайгүй гэж бодож тахшгүй. Энэ гайгүй биш. Сая хоёр гуруудаа басч ирлээ. Манай нөхөр буух чинь. Одоо хүч нэг жоод ирэл биш шинжилцгий. Наа чи зилгээ санана уу гүн хямралтай. Тааж үйлх тарай энэ. Андааш. Тинчэ. Би өөрөө тайширчё. Зүгээрээ нэг тарай гэж. Аавдам гүтгүү. Тарай хийхсээр юм шиг байна. Чангаас явслас. Харин хэлсэн дээрмжтэй. Зүгээр их ганц хатуул нь штеп. Бич. Харин барай. За, эмчээ би өөрөө тайчилж болохгүй. Өөрөө та замсны гадаа суу. Оо, замжаа хайш. Эмчээ би өөрөө тайчилж. Аа. Эмба. Эм би гоо. Хөөе. Гай динэ. Инаара гайго. Яа! Хэ? Их хоёрлаа эмчээ. Өөрөө ийм ба. А баярлаа энэ. Өөрөө ийм байлгүй баг. Имит би болол уцтдээ даа. Тэгээр. Хөөе. Нүг ахын гадуур хутаанаа л очив. Үгүй та чи гадуур уцгүй орж ирсэн мэт тээ. Үгүй зүгэн бэ болгом болгаа залгаа. Аа болгом болгаа байна. За яа чи надад? Яа чи? Зуур. Нэг. Төрнөн болоод байна. Үгүй. Яа чи? Би миний хит ялтгүй. Би яг энэ яа чи гэдэг нь. Үгүй нэ. Яа гэдэг вэ? Ямар тань юу? Хүсээ яри. Хүсээ яна. Наадчих чи тарайндаа ингэж байгаа үед ойлгож байна. Тийм болов яна. Миний нэг цаг гатсан мөрлөө та. Та яа чи? Миний сот хайцаа. Тэнь. Оо ми